Сайн мэцхан ирэх үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевиз цагийн үзэл бодол нэвтрүүлгээ эхэлж байна. Энэ орой нэвтрүүлгийн зочноор Монгол Улсын сайд Засгийн газрын хэрэг газрын дарга Л.Оюун-Эрдэнэг өрлөө. Танд орой мэндэргээ. Орой мэндэргээ. Тэгэхээр Засгийн газрын хэрэг газрын дарга хэсэг илүү 4 жил улсын хурлын гишүүн байл анхудаа сонгогдсон гишүүн. Тэгэхээр улсын хурлын гишүүд бол мэдээлэлд хамгийн ойр байдаг. Төрийн гол тохируулга хийдэг. Тэгэхээр улс төрд орсон энэ тохируулгын хувьд бол ямар өөрчлөлтөө тань гарав? За яг ер нь мэдээж нэг их хурлын гишүүн болохоор бол мэдээлэл тарьцангуй их ойрхон болдог тийм. Их хурлын гишүүн бол нөгөө асуулт тавих хэрэгтэй, асуулга тавих хэрэгтэй, мэдээлэл татаж авах хэрэгтэй. Гэхдээ засгийн газрын хэрэглэх газрын дарга болоод харахад бол их хурлын гишүүдээс хэд дахин илүү мэдээлэлтэй. Үндсэндээ одоо Монгол улсад баг ихний 5-д орохоор мэдээллийг авдаг нөгөө зангилаан дээр байгаа учраас бүх оролт гаралт засгийн газрын хэрэглэх газраар дамждаг учраас за ингээд нууцын мэдээлэлтэй танилцсан. Нууцын мэдээлэлтэй танилцсан зарим хэсгийг ярьж болно, зарим хэсгийг ярьж болохгүй юм заагтай. За гэхдээ яг уу гэхээр нөгөө далд систем буюу хөшгөний ард юу болж байгаа бүгд харагдана гэсэн үг. Одоо жишээлбэл телевизийн камераар гарахад бол үзэгчид уртлаас нь харна шүү дээ. Та нар бол ард нь юу болж байгаа, ямар найруулагч авч байгаа, 1 2 3 дугаар камер дээр хэн зогсож байсныг та нар л мэднэ. Яг ийм болчт юм байна. Тэгэхээр одоо их олон юмнуудын учиг зангилаа нийгэмд нэг өөрөөр хүрч байгаа боловч цаанаа байгаа зүйл нь шал өөр учир шалтгаантай гэдэг логик уялдааг олж хардаг. За яг энийг угаасаач би бас ярьсаар л ирсэн. Гэхдээ илүү их тийм тодорхой мэдээлэлтэй болдгийм байна л да. Ялгаа бол энэ тийм. Зөв. Тэгэхээр ийм тодорхой мэдээлэл донд орсон хүмүүс үнэхээр тодорхойгүй хийгээд тэнд хөшгөний ард тоглолт хийгээд ард түмэн дээр болохоор нэлээ ингээд тийм үний юм яриад байгаа юм шиг хэрнээ бид нар итгэхэд байдаг. Тэгвэл тэр хөшгөний ард юу болоод байна? Наацхан одоо тэгээд улс төрийн сонголтууд хийх гэж байгаа энэ цаг үе тулсан байр гэдэг ч юм уу тий. Гэхдээ яг одоо жишээлбэл за өнгөрсөн хугацаанд ингээл одоо олон зүйл боллоо тий Эрдэнэт гээл жагсаалч боллоо. За сая манай 10 жилийн ангийн багш чи одоо баг багтаа их дүлгөөхөн хүү байсан. Одоо яахлаар ингээ их хурлын гишүүн болохоор ингээд хүн загнаад байдаг болцдог гэж байгаа. Энэ бол нөгөө уртлаас нь харж байгаа л гэсэн. Яг хөшгөний ардаас инкээс аргагүй байдалд орсон тийм нөхцөл байдлууд л үүсчихсэн л гэж ойлгож болно. Ер нь яг зөвхөн товчхондоо манай Монголд бол одоо баялагын хараал тусцсан гэж ойлгож байна. Сүүлийн 15 орчим жил. Тэр нь одоо юугаар илэрдэг вэ гэхээр баялагын хараал чинь ийм хоёр суур ойлголт байгаа шүү дээ. Нэг нь болохоор яг уул уурхаараа бүх бизнес нь ороод бусад бизнес нь унахыг баялагын хараалын нэг суур төвшин гэж үздэг. Хоёр дахь нь энэ баялагаасаа болоод нөгөө төр нь удирдах чадхаа болоод систем задралд орохыг. Нэг өөрөлдөл одоо хүний биеэр бол хорт авдрын шинж тэмдэг илэрч одоо гадны биед ороод сүйдэлж байгааг үндсэндээ одоо баялагын хараал гэж үздэг 2 дугаар суурь нь. Манайд бол аль аль нь ороод ирсэн. Америк нэгдсэн улсад бас болж исэн, Мексик, Колумбод болж исэн. Гэхдээ тухайн үед бол энэ одоо жишээлбэл Америкт бол зэвсгийн 8-аар ч юм уу дамжиж те хар тамхиар дамжиж. За Мексикт бас хар тамхиар дамжиж исэн зүйл манайд банк уул уурхай одоо энэ компаниудын эрх ашгаар дамжаад ингээд үндсэндээ төрөөсөө дээгүүр ийм эрх мэдэлтэй нэг ийм хэсэг бүлэг хүн гарч ирсэн. За тэгээд тэр хүмүүс яг уу гэхээр маш хэмжээний ийм далд эдийн засгийг одоо үүсгэх зорилго тавьсан. Тэрэнгүүр нь тэгээд одоо тэрийг хийхин тулд 2 намууд хэрэгтэй болсон. Одоо зөвхөн ардын нам, арчсан нам биш. Хууль тэднэрт хэрэгтэй болсон. Тийм учраас цэц хэрэгтэй болсон. Тэднэрт яасан бэ гэхээр Монгол банк хэрэгтэй болсон. Прокурор хэрэгтэй болсон. Тагнуул хэрэгтэй болсон, шүүх хэрэгтэй болсон. Ингээд үндсэндээ төрөөдөө удирдахдаггүй хувийн системд удирддаг ийм одоо систем сүүлийн 15 орчим жилийн хугацаанд бий болсон. Ингээд одоо Эрдэнэт 5 толгой, цагаан сувраг, харамгтай, оюутлогоо гэдэг ордууд дээр хяналт тавих юм бол одоо түүнтэй дүүцгээс их хэмжээний мөнгө цуглахгүй учраас мөнхөд засаглана гэдэг ийм л зүйл рүү ерөөхдөө орцсон явж исэн. Энийг яг олон нийт харж исэн хэсэг байгаа, харахгүй хэсэг байгаа. Гэхдээ нэг болохгүй байгаа гэдгийг бол илэрхийлээд байдаг мэдээлэл өгсөн. Шодрын өсний өсөмжөд би гарч ирсэн шүү дээ. Тийм. Энэ нь бол одоо яг юунаас болоод ингэж исэн бэ гэдэг нь маш ойлгомжтой бас. Тэгээд яг Эрдэнэт дээр энэ асуудлууд одоо ингээд материалаар ингээ үзэхлээр маш ойлгомжтой зүйлүүд л. Жишээлбэл яг энийг одоо хүмүүс төдийлөн мэдэхгүй. Яагаад ингээд Эрдэнэт рүү ингээд хүмүүс шуналтаад байсан юм бэ гэдэг нь бол одоо ингээд тодорхой болж байна. Жишээлбэл Эрдэнэтийн гэрээн дээр юм бенчмарк гэдэг ийм одоо зардал байдаг юм байна. За энэ бол одоо тий. Энэ болохоор зах зээл нь болохоор зах зээлийн ханш нь болохоор одоо доотлих нь гэсэн үг байхгүй цэнхэрнэ. Зөв. Энэ болохоор манай зарсан үн.
Тэгэхээр жишээлбэл дэлхийн зах зээлийн ханш $92 байхад манайд $135 зарж исэн гэсэн үг. $107 байхад $165 зараад. За ингээд энэ нь болохоор үндсэндээ одоо нөгөө манайд орж ирээд байдаг энэ их тийм гинт баяцсан хүмүүсийн мөнгө энэ байх туйлын магадaltaй юм байна гэж сая одоо жишээлбэл онцгой хэлмийн үед л ойлгогдож байгаа. Энийг ер нь өмнө нь бол ярьжсэн нэг ч тохиолдол байхгүй. За жишээлбэл энэ болохоор Эрдэнэ төлөвлөлтөд нөгөө одоо зэс нийлүүлдэг зэсийн одоо компаниуд, трейдер компаниуд. За энэ бол 4-5 компани л байдаг байсан байгаа. Гэтэл энэ сүүлийн нэг 12-3 жилийн хугацаанд 11-17 болтлоо өссөн байна. Дандаа офшор компаниуд. За тэгээд энээс зарим хүний одоо ингээд гансууд руу орсон эдгээр тийм нөхцөл байдлууд эдгээр ингээд илэрчээл байж байна л да. Би тэгээд нөгөө яриад байдаг нөгөө United Friends буюу нэгдсэн найзуудын холбоо гэдэг хүртэл зүйл хийжсэн ийм зүйлүүд бол илэрч гарч ирж байгаа. Гэхдээ яг энэ бол шалгалтын явцад илэрч байгаа. Хууль хяналтын байгууллага шилжүүлсэн. Энийг бол одоо тэгээд илэрхий болгох ёстой. За үүнээс үүдэл одоо нөгөө Эрдэнэтүүд хөгшин үнэ юм аа. Эрдэнэтүүд ерөөсөө хашиггүй болцсон гэдэг юм ингээ явдаг байсан. Гэтэл цаг дээр ийм зөрүүтэй байсан байна. Жишээлбэл улсын төсөв 10 их найд төгрөг шүү дээ ер нь дунджаар. Тэр нь ихтэй их мөнгө шүү дээ. Нэг их найдыг нь Эрдэнэ төвлөрүүлж байна өнгөрсөн жил. Гэтэл өнгөрсөн 12 жилийн дунджаар нэг их найд руу хүрсэн тохиолдол ерөөсөө байхгүй. Дандаа л нэг 600-аас 720 хэлбэлцдэг. Жил бүхэн нэг 300-аас 400 орчим тэрбум төгрөг. Тийм ээ одоо ингээд дутчихна гэсэн үг шүү дээ. Яг л зэсийн ханшиг хэвэндэл байгаа байхгүй юу? Зөвхөн нэг жилийн дотор ийм зөрүү гарчаад тэг яагаад ийм зөрүү гарав гэдэг ийм одоо эрэл хайгуулахгүй сая. Юунаас болж юм зөрүү? Уу яг энэ нөгөө нэг одоо энэ нөгөө бенчмарк нь зах зээлийн ханштайгаа л одоо дээш доошоо 5% дотор л орчихгүй юу? Энд чинь тийм л байх хэрэгтэй байна. Тэгэхээр тийм зөрүү мөнгө нь улс руу орчиж байна л гэсэн. Гэх мэтчлэн. Тэгээд жишээлбэл энэ чинь зөрүү мөнгө л ордгоо байжээ ордгоо байжээ гэсэн үг. Тэр зөрүү мөнгө хаашаа явдаг байжээ? Тэр зөрүү мөнгө гадна одоо хэдэн жилийн хугацаанд тэр зөрүү мөнгө хаашаа явсан бэ? За ямар ч хэлсэн энэ хамгийн өндөр үедээ байсан бол сүүлийн одоо 11-12 жилийн хугацаанд юм байсан харагдаж байгаа. За энэ чэнэс ингээд яг зүгээр маргалдаа л би зүгээр одоо хин нэгэн хүнтэй муудах ч юм уу тийм санагдал байхгүй. Би зүгээр бодит байдлыг л ил болгож байгаа. Энэ тэгээд үнэн бол тогтоогдно, худал бол тогтоогдно. Элбэг дөрж ерхийлэгчийн засгалж явах 8 жилийн хугацаанд хамгийн өндөр байсан харагдаж байгаа юм. Одоо саяны зөрүү юу? За тэгээд энэ үед Эрдэнэтэд их олон юм болсон. Тийм ээ одоо ерхийлэгчийг засгалж явах үед жишээлбэл 49% худалдаа авалт болсон харагдаж байгаа юм. За тэр нөгөө нэг стандарт банктай холбоотой асуудал харагдаж байгаа юм. За тэнцээ одоо зарим нэг одоо энэ нөгөө нэг нэгдмэл найзуудын групп гэдэг дотор байж байгаа жишээлбэл отгоо гэдэг хүн байна. Газрын чонтын захирал. За тэр хүн бол одоо Эрдэнэтийн бүх бизнесийг хяндаг байсан тогтоогдож байгаа юм. Тэр хүний дүүн 1-р гарын үсэг зурдаг. Бүр Эрдэнэтийн захирал 1-р гарын үсэг зурдгүй байсан батлагдаж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол ингээд их тийм нөгөө далбан шалаа хэтрүүлсэн л гэхээс аргагүй. Зүгээр энийг хин нэгэн хүнийг би муулах гэдэг байгаа ч юм уу биш. Цаашдаа ийм зүйл байж болохгүй гэдэг талаас нь л явж байгаа юм. Жишээлбэл одоо бид нар ингээд оюутлогоо дээр бас нэг тийм дубан гэрэмэрээ гэж бас асуудалтай байна. Эрдэнэ төөрөө юм асуудалтай байна. Тэгэхээр цаашаа бид нар одоо нөөцөнд байгаа ордуудаа ашиглах тийм итгэл үнэмшил төрөх ёстой шүү дээ. Тэгжиж тэр маань нөгөө нэг иргэдтэй үр өгөөжтэй байна гэдэг итгэл үнэмшилтэй байх ёстой. Хэр шудраг ашиглах вэ? Хэр шудраг ашиглах вэ? Хэр хүртээмжтэй байх уу гэдэг. Тэгэхээр бидний хувьд энэ асуудлуудыг ингэж гаргаж ирэх хэрэгтэй болж байгаа юм. За яг тэгээд энэ 49 гэж яриад байгаа маань бол зүгээр яг энэ Эрдэнэттэй холбоотой асуудал биш. Энэ ингээд одоо хуулийнхантай нийтлэлсэн их тийм том асуудал болж босч ирдэг л дээ. Зүгээр яг би дээр нэг энэ системийг тайлбарлаж байсан тийм. Аваад ирсэнд нь буруутгаад байгаа юм байхгүй. Энэ зүгээр юу яатсан байгаа байхгүй. Ерөнхийдөө эн чинь нэг 400 орчим сая доллар босгоцсон байгаа юм. 2 сарын дотор. Сонгуулиас өмнөхөн шүү дээ. Одоо яг энэ хугацаанд тийм ээ 4 жилийн өмнө. 400 сая долларыг 72.4% нь болохоор төрөөс босгоцсон байгаа юм. Энэ одоо ингээд нөгөө юу байна л да тий. За жишээлбэл сангийн яамнаас 183.6 тэрбум төгрөг гараад тэгээд QSE гэдэг компани руу ороод QSE гэдэг компаниас дамжаад пүрэв түвшингийн хувийн данс руу ороод ингээд Mongolian Corp руу орцсон. За жишээлбэл Peak Development гэдэг компани энэ болохоор манай Батүл Баатрын дүүгийн компани. Одоо Батүл Баатар маань яагаад юм яриад байгаа гэдэг нь чээс ингээд тайлагдаж байгаа. Би нөгөө нэг мэдээлэл нэг ойр байхын учир шалтгаан гэдэг нь
За жишээлбэл манай долгион өнөөдөр Сүхбаатарт дэвшиж байна те. Бид тээр найзууд гэхдээ долгион яагаад дэвшиж байгаа вэ гэхээр бас л энэ United Energy гэдэг компани дотор дүүн орсон. За Мишгийн Батцуур гэдэг нөхөр Мишиг гэдэг аав нь болохоор Эрдэнэтэд ажиллаж байсан. Бас энэнгүүр ингээд одоо мөнгө орцсон. Мөнгө ороод гарсан байгаа юм л United Energy гэдэг. За ингээд хөтөл QS дархан төмөрлөг гэдэг урд нь хөгжлөжсэн газруудын компаниудаар дамжаад одоо энэ Kinetic гэдэг компани болохоор манай Хүрлбаатар энэ болохоор манай Гамбат сайдын одоо манай намын Гамбат сайдын хүү. Ингээд нийтдээ энэ чинь 10-аад компаниар дамжаад ерөөсөө энэ чинь ингээд хөгжлийн банк, Монгол банк, сангийн яам, аж үйлдвэрийн яам нийлээд энэ мөнгийг босгож байгаа юм. Төрөөс. Та нэг ингээ хард. Тэгээд шүүхтэр очихлоор л шүүх ерөөсөө халдаадгүй. Шүүх нь болохоор энэ шүүхэд гар болон байгаад байна. Одоо жишээл Батцуур гэдэг хүн маань одоо сайхан залуу гэхдээ энэ хүн бол Хөдөлთა хөгжлийн банкны л одоо хуулийн газрын дарга байсан хүн. Захиргааны хэргийн шүүхийн бүх танхимын одоо ихэнх шүүгч нарыг өөрөө томилсон. Ингээ байж дээ. За одоо ч гэсэн жишээл ингээл асуудал үүсгэхлээр Болдоотэргээ шүүгчдэр очиж гацдаг. Энэ нь бас нэг нэр дэвшиж байгаа хүний гэдэг. За энэ яг ингээд далд яваадсан байхгүй юу? Ер нь яг гэхдээ ийм далд систем бол ил болохоор л ундаг гэж байгаа юм дэлхий дээр. Далд болоод одоо жишээл бид нар бол Монгол ардын наам гэж хараал, арчсан наамынхаа хөрхи арчсан наам гэж хараал яваадсан. Гэтэл манай дотор байсан хэсэг бүлэг хүмүүс, арчсан наам дотор байсан хэсэг бүлэг хүмүүстэй нийлээ бизнес хийжсэн сайхнаас л ингээд ил болж байгаа. Тэгэхээр энэ удаа болохоор энэ бол тийм энгийн сонгуул бас биш болчихж байгаа. Би тэгэхээр энэ дээр иргэдтэй бас хандаж сонор сэрэмжтэй байгаасай л гэж бас хэлхийг хүсэж байгаа юм л та. Тэрний үг гэхээр энэ бол одоо ардын наам, арчсан наам хоёрын энэ сонгуул биш юм байна тийм. Энэ бүлэглэлийг ялах уу үгүй юу гэдэг ийм сонгуул. Тийм учраас нөгөө одоо ингээл нэг юм өнгө алгалсан мэдээлэл донд хууртаад ч юм уу ийм зүйл донд энэ бүлэглэлийн нэр дэвшигчдийг сонгох вэ? Дараа нь тэгээд нөгөө нэг амаа ордогч манайх. Зүгээр дахиж ийм хэмжээнд одоо энэ бүлэглэлийг ингээд одоо хамгийн их ярьж энэ бүлэглэлийг бас ил гэрэлцэх болж байгаа гişүүд байдаг. Тэгэхээр таны бас очих хинтэд бас юу болоод байна? Тэнд их маш их мөнгөний сорог сонсогдоод байсан. Яг уу мэдээж одоо жишээлбэл энэ чинь олон хүний дургуй үргэлжлэлээр нөгөө нэг цохилтоо авах хэрэгтэй шүү дээ. Гэхдээ манай том цохилт аавна. Гэхдээ яг би хинтийнхээ зүгээр ард иргэдэд бол итгэж байгаа. Зүгээр яг уу нөгөө би нэг урд нь хэлжсэн шүү дээ. Яг терминатор шиг хин нэгэн хүний дүрд ховлж чаддаг юм аа энэ бүлэг яагаад гээд одоо ч гэсэн ховлоод ирж байгаа. Яг тэрийг би тухайн үед нас ингээд ярих ёстой болов гэж бодож байгаа. Яг ер нь бол ийм олон зүйл болж байна. Гэхдээ яг миний хувьд их баярлаад байгаа нь шүүх хяналтаа тогтооцсон байсан, прокурор хяналтаа тогтооцсон байсан, тагнуулд хяналтаа тогтооцсон байсан, парламентод манай намд хяналтаа тогтооцсон байсан энэ том одоо бүлэглэл маань үндсэндээ ихэнх газар хяналтаа алдаад одоо ганцхан арчсан нам дээр очиж байгаа шиг байна. Энэ нь нөгөө нэр дэвшилтээс нь одоо ингээ харагдаж байгаа юм л да. Жишээлбэл тэр мөнх болд илүү нэг залуу манайхыг энэ Хөдөлთა хөгжлийн банк худалдаа тавчлаа гэж хэлсэн байсан шүү дээ. Тэрүүл яг их үнэн үг. Ер нь бол жишээлбэл одоо ингээд нэр дэвшиж байгаа хүмүүсийн 14 одоо Хөдөлთა хөгжлийн банкны энэ Эрдэнэтийн 49-д оролцсон энэ системийн хүмүүс дэвшиж байна. Нэгс санхүүжүүлж дэвшүүлж байна гэсэн үг. Ер нь санхүүжилт босгож байна гэсэн. Тэгэхээр яг энэ эднийг хүмүүс бол маш тодорхой харж байгаа. Хамгийн сонирхолтой нь энэ 49-ийн бүлэглэл гэж байгаа энэ хүмүүс маань Дубайн гэрэн дээр бас оролцсон бол таарч байгаа. Дубайн гэрэн дээр оролцсон одоо хэсэг үндсэндээ одоо энэ Эрдэнэтийн 49-тэй холбоотой энэ дотор манай нөгөө элбэг дөрж ерхийлэгчдэр маань хамт явж байгаа шүү дээ. Гэтэ нэг гол тоглогч нь байгааг нь одоо харагдаж байна. Зүгээр нэг тийм жижиг түлхүүр нь байжээ гэдэг нь л цаана илүү тийм том тоглогч нар байгааг нь харагдаад. Хүмүүс бол одоо хөрхи элбэг дөрж ерхийлэгчийг л одоо гол имийг ингэж үздэг байсан бол сүүлийн үед миний дүгнэлт ерөөсөө тийм биш болсон. Зүгээр улс төрчдөл энэ хүмүүсийн хувьд зүгээр л нэг юм одоо юу гэдэг цаг үеийн жижигхэн одоо хэрэглэлүүд хөзрүү тий. Элбэг дөрж ерхийлэгчдэр манай нам дотор байсан олон сайхан лидерүүд маань ч тэр зүгээр л энэ хүмүүсийн жижигхэн эрг шорог байсан. Бүгдийг энэ хүмүүс л үржсэн. Тэр өрөлтөнд дунд л энэ хүмүүс аз таарч гарч ирдэг байсан харагдаад байна. Одоо тэгээд нөгөө өрөлтөөр яваагүй хүмүүс гарч ирчээд үүлээ үзээд байгаа нь энэ ийм зүйл болчиход байгаа. Тэгэхээр энийг яг ялгаж салгаж одоо харж байгаа болов уу гэж би зүгээр бодоод байгаа. Нэг үе бодвол манай Монголын ард түмний химээг тийм хэрсүү хардаг болсон байна гэж би их найдаж байгаа. Би тэр бүр Ванга шиг одоогоос би 2 сарын өмнө прокурор дээр очиод хэлсэн те. Маш их олон гэмт хэрэгтнүүд нэр дэвшнэ. Та нар харж байгаарай гэж. 14 гэмт хэрэгтэн нэр дэвшиж байна.
Энэ дандаа нөгөө оюутлоготой холбоотой, дубайн гэрээтэй холбоотой, 49-тэй холбоотой, тийм ээ, эрүүдэн шүүхтэй холбоотой. Тэгэхээр одоо зөвхөн миний бодлоор энэ сонгуул бол энийг л их тийм анхаарч орох ёстой байх гэж зүгээр бодож байна. Хэрвээ ингээ буцчвал зүгээр дахиж ийм хэмжээний ийм тэмцэл ингэ задлж чадах уу? гарч бараг ирэхгүй бах. За юутэйч би зүгээр найзуудтай ашигла хэлжсэн. Би л авч чадахгүй. Яг л нөгөө нэг би ч бас харьцангуй нөгөө нэг залуу за тэгээд бас ингээд нөгөө анх удаа сонгоцсон учраас нэг учраа мэдэхгүй энэ хүртэл явцсан байгаа юм байна. Одоо ч улс төрийн хөшигний ард юу байдгийг энэ нууцын зэрэгэлтээ хийгээд мэдээлэл донд энэ гэрээнүүд яаж хийгдсэн байдгийг гэдгийг би зүгээр одоо түрүүх нэг хошигноод хэлжсэн. Яг хоо их хурлын гишүүн байх үедээ би энэ одоо бүлэглэл гэх юм уу энэ систем энэ нэг юм дал бүтцтэй хин холбоотой юм бэ гэж их хайдаг байсан байхгүй. Засгийн газрын хэрэг газрын дарга болоод 1 жилийн дараа олсон уу та? Би ерөнхий сайдтайгаа хамт ярьж байгаа шүү дээ. Би одоо яг нэг гэлэн далангуй л ярьж байгаа. Битээр суугаад энэ бүлгэлттэй хин холбоогүй юм бэ гэж тоолох хэмжээнд хүрч байгаа байхгүй. Холбоотой ихэр маш олон тоо харах гэдэг байна дайнсан тий? Холбоогүй гэж тоолоход амар байна уу? Харин тий тоолох хүн их цөөхөн байгаа байхгүй. Харин тийм байна тий? Тэгэхээр ийм төвшөнд очсон байна гэсэн үг. Яг нэг бол юу болоод байсан юм бэ? Өнгөрсөн 30 жилийн хугацаанд тэгээ сүүлийн 15 жилийн хугацаанд үнэхээр энэ ард түмэн мэдэх хэрэгтэй шүү дээ. Тий. Ер нь л яг хөө тэгэл маш ойлгомжтой. Одоо манай нам дотор байгаа одоо хотын фракц гэж ярьдаг байсан хэсэг маань арчсан нам дотор байсан одоо үндэсний сэргэн мандлын төвшилжлөө мүүдэн гэдэг фракцтай нийлсэн. За ингээд хуулийн хяналтын байгууллагуудыг элсүүлж авсан. Хамтын юм томилсон зүйл байдаг. За тэгээ ерөнхийлөгч нарыг тэдний хувьд одоо төлөвлөж тавьдаг. Тэр талдаа санхүүжилт босгож өгдөг. Улс төрийн газрын зураг 4-5 жилийн өмнө зурагдаг гэдэг л юм байна л да. Тэгээд одоо хоёр нам дээр ингэдэг байсан байгаа юм. Үндсэндээ нэг 15 гол хүмүүстээр санхүүжилтийг босгочдөг байсан байна. Одоо ингээд хөрхийн энэ манай баяр зах сайхан бэлэг гэдэг хүмүүс бүгдээрээ л одоо шулуухан хэлэхэд энэ систем дотроос л санхүүжсэн хүмүүс. Тэгээ одоо ингээд яаж чадахгүй хайрын сайхан лидерүүд ингээд дуусч байгаа. Одоо нэг нь өнөөдөр ингээд одоо Америкт орж ирж чадахгүй. Ходорковскийн өмгөөлөгчийг аваа байж байгаа. Яасан бэ гэхээр дубайн гэрээг хийцэн 49-ийг хийцэн. Хийсэн хүн сайхан бэлэг биш. Бид нарыг дэндүү сайн мэдж байгаа. Тим хийгч хүн бас биш. Энэний цаана энэ хүмүүс ягаад л ерхийсэд болгосон байхгүй алтан байгааг унгааж. Ийм зүйлүүдийг ингээд бид нар олж хардгүй яваадсэн. Нөгөө хит намчрахсан үзэл баримтлаас болдог гэсэн. Тийм байна тий. Тий одоо ч бид нар болохоор ингээд нөгөө бизнесийн шунал гэдэг бол намтай холбоогүй юм шүү. Ард түмний хувьд бол за Монгол ардын нам зүүнний үзэл арчсан намын юм. За энэ хоёр нам бол бие биенээ ингээд тогт тардгуугаар энэ л улс орныг хөгжүүлэхэд бол нэг намыг сонгох хэрэгтэй гэд бодоод идэг бид нар гомын гин ард юм аа. Тэгэхээр бизнесээ яг одоо тэгээд тоглоомын дүрэн байсан юм шүү дээ. Тийм байдаг байсан. Одоо ингээд тодорхой болж байна л да. Тэгээ одоо бид тэгээд цаашаа яах юм бэ? Одоо ингээд тодорхой болцсон. Одоо миний бодлоор бол энэ сонгуул дээр үнэхээр энэ хэрэгт холбогдсон. За өмнө нь одоо бас энэ 49-тэй дубайн гэрээтэй холбогдсон энэ хүмүүсийг сонгож болохгүй. Арчсан намыг энэ бүлгэллийнх нь савраас аврах хэрэгтэй. Ялагдуулах хэрэгтэй. Шулуух хэлгээд. Энийг арчсан намын олон эрүүл залуучууд өөрсдөө ч ярьж байгаа. Одоогийн ерхий сайдыг сонгох хэрэгтэй зүгээр миний бодлоор. Тэр нь би нэг явцсан утгаар хэлж байгаа юм шүү. Би зүгээр энэ Монголын эрх ашигт нийцнэ гэдэг утгаараа л хэлж байгаа. Ийм жуур амьсгал байх шиг байна. Тэгжээж бидний хувьд энэ нөгөө нэг шудрагас гэж яриад байгаа энэ зүйлээ тогтоох энэ цаг хугацааг бас хөрсөх гэдэг хүнд тэрийг нь цунгаад өгчих хэрэгтэй гэж зүгээр бодож байгаа. Бидний хувьд сая чадлаараа бас цэвэрлэгээ хийх гэж оролдлоо шүү дээ. Амаргүй бүтэн парламентын 22 гишүүнийг суулгана гэдэг үл энэ 19 засгийн газар өргөн барих хэмжээний эрх мэдэл шүү дээ. Тэгэхээр бид нар нэг ийм зөв жишг рүү явмаар байна. Энэ үед яг бид нар дээрээс ганц хоёрхан зүйл саад болдог. Тоолол. Хоёр зүйл. За. Шууд нэрлэлцгөө. Тэгээ нэгдүгээрт Монгол хүний өрөвч сэтгэл. Хөрхөдөө одоо нэрээ нөгөө нэг үнэхээр бас нэг тийм ингээд нэг яг ингээд сонгуульд өгөхөд ирэхээр ингээд хэлсэн үзүүлэлтэд хэлдэг. Чаавс нөгөө мó баяр цагт маань чаавс сэлэнгэд явж байгаа юм лээ. Чаавс нөгөө мó дааг амлалт маань зөндөө унцын хөсгөлд явж байгаа юм лээ. Чаавс одоо шүүхтэр байж байгаа юм лээ. Манай мó өвөл маань хинтэд очиж байгаа юм лээ. Гэл ингээл за тэгэл дараа нь яг гэхэлэр гинтл сонгосныхаа дараа л нэг 5-6 сар болоод папу энэ хардаа ёстой нэг юм 76 тэнэг хүн сонгоцлоо л гээл ирдэг ш. Энэ удаа энэ дээр л бидний хувьд их тийм бодох хэрэгтэй. Би нөө дахин хэлээд байдаг. Бид хууртаж болохгүй шүү. Өрөвдөж болохгүй шүү. Өөрчилж болохгүй шүү гэд байдаг нь энэ.
Ингэж бид нэр ийм цэвэр тийм шинэ одоо нэг платформ бий болно. Хоёр дахь зүйл байна. Хоёр дахь зүйл бол энэ одоо нөгөө сонгуульд төхөд ирэхлээр жишээлбэл ингээл нөгөө хэвлэл мэдээллийн маань эдгээр нөгөө яг гол асуудлуудаа харж ирсэн хүмүүс маань нөгөө намуудтай гэрээ хийгээд нөгөө үзэл бодлоосоо урвчт юм байна л да. Би одоо ингээ хараад байгаа. Жишээлбэл одоо ингээл үнэхээр дубайн гэрээ дургу байсан хүн маань дубайн гэрээгээ дэмжиж явж байгаа ч гэх тийм ингээд одоо нөгөө сонгуульд төгссөн учраас тэгээ уцтаад юу болов гэхээр яах вэ сонгуулаар гэрээлсэн юм аа гэд. Тэгэхээр яг зөв төвшөнд ингэж явж байгаад сонгуулийн 20 хэдэн хоног чинь өөрөө 4 жил төр барих их мэдл учраас энэ зүйл донд бид нар нэг тийм одоо ингээд нөгөө намын гэрээ, хаалтын гэрээ мэрэ гэдэг нэг юм маш энгийн юмар нөгөө үнэт зүйлээ хөдөлчихдөг. Энэ хоёр зүйлээс л одоо Монголын ард түмэн гарч чадвал за тэгээд нэр дэвшигчд маань нөгөө нэг одоо энэ банк уул уурхаагаас л мөнгө авч байгаа шүү дээ. Нөгөө 100 сая маяг чинь тэнцээсээ босгож өгч байгаа. Дараа нь бартиалгчдаг. Тэгээ конопчин болчдөг. Энэ байдлаас л одоо бидний хувьд гарчвал Монгол улс нөгөө шинэ 30 жил эхэллээ гэж би дахин яриад байгаа нь уулан тэр. Яг нь сая наашаа явж байгаа бороотой гой өдөр байна. Бас энэ чинь үндэсний төлөв ойрд бас ирсэнгөө. Замд нэлээд удаан бөглөрлөө нэлээд чих юм бодогдлоо. Тэгсэн Жамингуа бас нэг өнгөрсөн 4 жилийн талаар нэг нийтлэл бичсэн байна. За тэгээд надад бас хандад тэгж бичсэн байна. Бас Жамингуадаа баярлалаа. Одоо намайг тоож бас тэр том сэтгүүлч бичсэнд. Би яг нэг ганаа хичээд цонхооны цоо шин 30 жил ирж байна гэсэн чинь Жамингуа тэгж бичсэн байна. Цонхооныдаа оюуртна нөгөө бүлгэлчин сонгуулиар амьдрах гэж шүү гэж. Тэг яг яг. За Жамингуа үнэхээр яг тэгж олж харж байна шүү. Тэр үл ингээд өөр хүн бас нэг төдийлөн олж харахгүй олж харахгүй шүү тэр мэдээлэл. Тэгэхээр нэг тиймэрхүү зүйлүүд байгаа нь ингээд харагдаж байгаа юм л. Тэгэл яг олон зүйл боллоо энэ хугацаанд. Олон одоо гал дундуур бас ингээд явцгаалаа. Нийтлэг их ашиг гэж бодсон. Оюутлогоо дээр бид нар одоо Монгол улсын их ашигыг хангуулах том. Та шантраагүй өсдөгтэй. Шантраагүй. Гэхдээ яг энэ чинь юу шүү дээ нөгөө явж жишээлбэл ингээд за Эрдэнэт ч байлаа төрийн өмчт үйлдвэрийн газар болцсон. За Монгол Орос зөвлөмэт дээр багнуур дээр хөтөл дээр оюутлогоо дээр ингээд явж байгаа. Гэхдээ энийг зөв буруу бид нараас мэдэхгүй шүү дээ. Тий. Энийг сонгуульд харуулна. Хэрвээ үнэхээр жишээлбэл бид нар зөв зүйлийн төлөө одоо байсан бол жишээлбэл энэ одоо хугацааг сунгахыг Монголын ард түмэн зөвшөөрөх байх л та. Хэрвээ магадгүй жишээлбэл бид нар буруу явж байсан байж магадгүй. Бид нар өөрсдөө зөв гэж итгээд энэ тохиолдолд магадгүй бид ялагдах байх. Тэгэл тэр л нөгөө нэг ардчилсан Монгол улсын чинь тий төр барих эцсийн их мэдл ард түмний гарт байдаг юм чинь. Яг зөв миний хувьд энэ нам саналаа өгөөсөө ингээсэ гэдэг тим юм бол би нэг энэ удаа ярихгүй гэж бодож байгаа. Сонгуулийн сурталчилгаанд ч их оролцохгүй. Ятар хангалттай л өөрийгөө илэрхийлсэн учраас. Зүгээр би нэг юм мөнгө алдсан историк зурагт хуудас ингээд нэг гой засцсан тийм гой зурганд л ээдэ Монголын ард түмэн битгий хууртаарай. Одоо өстой нэг имэрч үзчихээж, долоо хэмжиж огтлжээж, адаглаад өнгөрсөн хугацаанд хаана конопддаг байсан гэж их хурлын гишүүдийг хаана ажилдаг байсан гэж намтрыг нь судалж ижил сонгож үзээрэй гэж л хэлхийг хүсэж байна. Харьцангуй бас за энэ хүн чинь нэр нэг юм сайд байгаад байсан хүн гэдэг нэг танигдсан царайгаар гэхээсээ илүүтэй одоо бас Монголын ард түмэн харьцангуй хэнийг би сонгож дугуулах гээд байна. Энэ хүн тэр хууль тогтоох, тэр төрийн шийдвэр гаргах газар миний хувь заяаг шийднэ гэдгийг залуучууд бас ойлгодог болсон юм болов уу гэж бодож байна. Одоо би хандлага арай өөр болж байгаа гэж харж байна. Би ч бас найдаж байгаа. Тийм учраас шинэ 30 жил ирж байна гэж. Одоо би шинэ 30 жилийг эхлүүлэхгүй бол үнэхээр ард түмний хувьд бол нэг нөгөө тань хэлэх үү. Өнөөдөр та ингээд манахаас амжуул гараад энэ баян шөнийн бүр тэр хойно жалгамд амьдарч байгаа нэг айлаар ороод үзээрэй. Тэнд амьдрал ямар байна? Тос грамлж авч जैन бид нар 30 жил арчилсан ийм нийгэмд амьдарсан шүү дээ. Сая одоо ингээд 4 хүүхдийн амь насны үнэхээр харамсалтай гарлаа шүү дээ. Тэр яасан хариуцлагагүй компани хотын дарга бол те үйл ажиллагаа зогсоо гэсэн байхад яагаад тэр зогсоохгүй тийм том толгойтой байгаа. Гэт ингээд ард түмэн асуух маш олон юм байна шүү дээ. Хариуцлага тэр ил тод байдал нөгөө та зүгээр бодлоо. Хариуцлага хэрэгтэй. Сүхбаатарын талбайгаа өгсөн байсан гэж бодохгүй да. Гэс Сүхбаатарын талбайг чинь одоо нөгөө энэ саяны биний зураг харуулдаг хүмүүс нь авцсан байсан шүү дээ. Тэгэж буцааж авсан уу? Яг амар сайхан л хөөрхөд тэгэл нэг бөө юм болж ижил буцааж авсан шүү дээ. Тэг яг би зүгээр хувийн хвшлээ дэмжлэгүй яах вэ? Мэдээж энэ дэмжих ёстой зүйл ягаад гэхээр чөлөөт өрсөлдөөн байнга байх ёстой. Гэхдээ чөлөөт өрсөлдөөнөөс дээгүүр төрөөс дээгүүр байгаа эрх мэдэл бол энэ бол чөлөөт бизнес биш байхгүй юу? Тэгэхээр энийг бол бидний хувьд хязгаарлах ёстой төр засгийн өө. Одоо жишээлбэл дэлхийд хамгийн ардчилсан улс гэд
Америкийн нэгдсэн улс цагаан ордныхаа хажуудын талбайг одоо аль Билл Гейтс ч юм уу өчөөгөө дээ. Юу гэж тэгж болох вэ? Тэгэхээр аль ч улс төв талбайтайгаа байх ёстой. Ийм зүйл дээгүүр л ийм хитэрсэн л зүйл болсон байл та. Наадхын чинь л нэг жишээ үндэсний цэцэрлэгт хүрээлэн дотор өнөөдөр те нэг компани ингээл одоо нэг эрх мэдэлтэн авцсан. Тэгээд захирамж гаргаад цуцалсан. Тэгэхэд одоо даалгаврын биелүүлэхгүй байжсэн ийм л эмгэлтэй хувьцаа. Найрамдал туслан те. Найрамдал туслан чинь хүүхдийн туслан биш болсон байсан шүү дээ. Сая л одоо бид нар жоохон цэгцэлж бас тагаал дахиад бөө юм боллоо. Та боддоо сайхан бүлэг ерхий сайд өөрийнхөө одоо хамаарал бүхэн этгээдэд их тэнгэрийн газар дээр зочд буудал барих эрх өгчөөд сая бид нар цуцалж штэ. Элит төвийн байшинг өгцөн байж штэ. Одоо элит төвийг та мэдэн штэ төрсөн. Монцомой та ганц мэгч асуугаараа. Монцомойгийн байшин дээр 11 давхар байшин барих эскиз хийгээд газрын өгцөн байсан штэ. Тэр чинь Мятыг хувьчлах гээд парламентод оруулаад ирсэн хөрөнгийн биржийг хувьчлах гээд оруулаад ирсэн. Найрамдал туслан хувьчлахаа оруулаад ирсэн. Ийм л зүйл одоо яг үндэ байлаа штэ. Яг хүмүүс ингээ ярихлаар одоо нөгөө сүүлрүүгээ би нөгөө яагаад та шантарч байна гэдэг нь ингээл нөгөө яриад тахлаар хүмүүс бас буруу ойлгоод байдаг юм уу гэж сүүлүүд би ойлгоод байгаа. Үгүй баха. Энийг юм одоо тэгэл одоо сүүлрүүгээ одоо баг популист нэртэйч болох гэж байгаа юм уу? Сүүлрүүгээ ингээд нөгөө юу яд юм бэ? Нөгөө яг нэг хүн дээр байгаа юм нөгөө мэдээлэл чинь ингээд нөгөө бас л одоо нэг хэдэн хүнтэй л ингээд нэг уулзч мэдээлэл авна шүү дээ. Тэгээ сүүл рүүгээ ингээд одоо зарим хүмүүстэй тэр уулзлаар одоо манай ангийн багш өдрөл би одоо бас дараа нь зөндөөлийн бодож байгаа юм чинь. Гэхдээ миний хүү одоо чи сүүлийн үед ямар их ууртай болчихоо тий. Ингээд одоо би тэгээ үнэхээр тэгж харагдаад байгаа юм байна. Ганц хоёр жишээн дээр би бас тодруулъя. Үнэхээр Монголын ард түмэн бол нэг л зүйл хүсэж байгаа. Энэ төр өөрөө хариуцлагатай байгаа шудраг байгаа чи. Төр рүү хулгай хийх гэж бишээ. Ядаж намайг нэг төлөөлөөд ядаж нэг нийгмийн амьдрал би тань түрүү дурдсан та энэ баян шүнд гэр хороолт энэ захын хорооллуудад хүмүүс яаж амьдарч байгааг хараач гэдэг шиг. Би ч бас хөдөөний хүн шүү. Тийм ээ тийм. Тэгэхдээ үнэхээр ард түмэн нэг хэлээ л да. Тань тоо байна уу? Би зүгээр сэтгүүлч сонсоод 80% нь ядуу шүү дээ. Нэг ядуу шүү дээ. Донос давхар гэж алга байна шүү дээ Монголд. Ийм байгаа, ийм цаг үе ингээд цаашаа ингээд явах юм уу? Бид нар яг ямар нийгэмд байгаа юм? Гэхдээ сүүлийн одоо 2-3 жилийн дотор та жоохон ч гэсэн тийм өөдрөг болсон зүйл байгаа юу? Одоогийн төр зэсэг. Би нэг л зүйл хэлч үү? Ямар нэг юм нэг л бишээ гэдэг шиг болохгүй байгааг нь мэдээд байна. Нөгөө ард түмний шудраг гэсэн үсэмжлэл гэдэг шиг. Би тэгээд энэ одоо нэг л бишээ гэдэг зүйлийг засчих нэг төр зэсэгтээ болцоолоо гэсэн найдвар л байна. Гэхдээ тийм 100% бол бас биш байна. Жишээ нь яг одоо утаанд бол би бас урамсаж байгаа. Тийм. Яг л энэ маш олон жил ингээл өчнөөн л мөнгө шидэгцэн. Гэтэ яг сэтгэл гаргаад, зориг гаргаад ингээ ажиллавал болдгийм байна гэдгийг бас энэ засгийн газар харуулсан л та. Тэрэн зүгээр би засгийн газрын нэг гишүүн учраас өөрийгөө магтаад байгаа гэдэг өнцгөөс биш. Энэ зүгээр хэрэгтэй зүйл байхгүй. Одоо тэгээд та зүгээр статистик гол нь ингээ сэтгэл гаргаад шийдлээ ингээ гаргаа явуул. Нэг жилийн дотор Улаанбаатар хотод 50% буурна гэж бол хинч бодоагүй л дээ. Бид нар дээгүүр нь ингээ онгоцоор нисээл явж исэн. Онгоцоор нисээл манайх чинь юу юм бэ лээ. Ингээд нэг юм нэг игнэ яотон тавиад тэгээд нэг 2-3 шуудаа цагаан будаа ингээд цацсан юм шиг юм билээ шүү дээ. Манайх Улаанбаатарыг дээрээс нь харахлаар тэр нөгөө нэг яотон нь болохоор байшаа ороолохгүй. Ийм сунаа тогтцсон. Бусд нь гэр ороол. Тэгэхээр нүүлгээд ч юм уу эсвэл орон сууцчлуулаад гэвэл энэ 30 жилээс наашгүй юм лээ. Тэгэхээр л түшиг солиё гэдэг шийдлийг хийсэн. Яг ийм зүйлүүдийг дэмжих хэрэгтэй мэл. Яг тэгэхээр эхлээд их тийм эрсдэлтэй асуудлууд үүссэн шүү дээ. Улаанбаатарт хөлдөөх гээд байна гэдэг асуудлууд үүссэн. Сөрөгчин байсан. Нөгөө нүүрсний чэнжүүд маань бас их амаргүй ажлын байраа алдаж байгаа. Тэгэл эхний нэг эрсдэлтэй асуудал болоод засгийн газрын кабинет тэг дундуур 2 хуваагдсан шүү дээ. Яг энэ л одоо бас л нөгөө бид нар л мэднэ. Нүүрэн дээр бол яг хаа тэгэл хөрсөх гэдэг юм ингээл яваадсан тийм. Гэтэл жишээлбэл онцгой байдал хариуцсан шадар сайд маань бол одоо энэ бол амаргүй юм шүү. Тэр бас аргагүй. За хууль зүйн сайд ч гэсэн одоо энэ амаргүй юм шүү. За эрчим хүчний сайд за энэ одоо нэгэнтээ ингээд их юм хичээсэн юм чинь явах хэрэгтэй гэл. Тэгэл эцсийн мөчөд яг ингээд одоо алах зохиол тэр тогтоолыг цуцлаад түүхийн үрс оруулах уу? Эсвэл дахиад нэг 17 хоног юм уу? Нэг сар тэсгүү. За ингээл тэсье гэдэг шийдвэр энэ бол засгийн газрыг магадгүй бүхлээр нь огцруулж магадгүй шийдвэр байсан. Гэхдээ яг хөө тэгэл бас би зүгээр нэг олон нийтийн дэмжлэг нөгөө талаараа бас нэг тийм нөгөө сайхан сэтгэлийн үзүүрт тос гэдэг шиг юутэй ч ингээл бид нар түүхийн үрс хэрэглэхгүй бол
Улаанбаатар хотын агаарын бохирдол буурах юм байна гэдэл ард нь гарчлаа гэдэг шиг ийм олон шийдэх зүйлүүд байна л да. Орон сууцтай холбоотой том асуудал, түрүү нэг тийм ээ одоо нефтийн үйлдвэртэй холбоотой том асуудал, энэ төмөр замуудтай холбоотой асуудал. Төмөр зам хэрвээ ингээ баригдвал эн чинь одоо эдийн засаг үндсэндээ нөгөө уурхайн аман дээрээс олборлож байгаа нөгөө түүхийн эд маань л төмөр замаар тээвэрлэгдвэл зардал нь хямд болоод илүү л өсөх. Зөвхөн төмөр замаас болоод эдийн засаг нэг дахин тэлэхэд нэр ийм боломжтой л төслийн тооцооллууд л та. Тэр яг энэ зүйл нь ингээд үргэлжлээд яваасаа л гэж бас бодож байгаа. Манайх яг өнгөрсөн хугацаанд бас нэг алдаа нь үндсэндээ нэг засгийн газар 1.5 жил ажиллахлаар яаж юм амжуулах вэ? Зүгээр техник эдийн засгийн үндэслэл хийх чинь л 1.5 жил хангалтгүй юм билээ шүү дээ. Тийм баг. Тэр энийг бас ингээд бодох хэрэгтэй болов уу? Одоо өнгөрсөн хугацаанд одоо шалгуулахаар ингээд өгсөн хэрэгүүд ер нь хэр урагшилсан бол бас хүмүүс зэрэг сонирхож байгаа. За одоо зөвхөн миний бодлоор шүүх гэж нэг айлыг л ойлгохгүй байгаа. Одоо тэр нэг дуйлантай олон хэрэгүүд чинь бүгдээрээ шүүхтэр очицсан. Тий. Энэ яг ингээд шийдэгчлээ гэсэн юм одоогоор харах юм мэддэхгүй л байна. Ганцхан хэрэгэл шийдэгдсэн баг. Тийм баг. Тий. Хувьдэл холбоотой. Тийм хувьтай холбоотой асуудал нь. Тэгэхээр шүүхүүл маш хурдан ажиллаж чаддсан байна гэдгийг бол гантлах дээр харуулсан шүү дээ. Их хурлын гишүүнийг татаад 3 шатны шүүхээр өнөөдөр ялагдсан. Гэтэл цаана одоо байгаа энэ олон сая долларын хэрэгүүд нь ингээл гацчихдаг. Яг бүгд шүүхтэр очсон нэг дэвшилттэй зүйл нь бол нэг үрлэл одоо хэрэг бүртгэж байгаа байгууллагууд нь бүгдээрээ хэрэгээ хяндаг байгууллагаараа хянуулаад шүүхтгцэн гэсэн. Одоо тэгэл энэ ойлгохгүй л байна. Жишээлбэл ингээл одоо зарим нь сонгуулийн дундуур шүүх хурал хийн гэж яах шиг бараг шүүх маань одоо ус төржид тоглоод байгаа ч юм уу. Одоо жишээлбэл өчтөр номтой хоёрыг одоо ингээл нэг хорчлоо гээл те. Гэхдээ тэгээ хорхол байсан юм бол тэгээ тэр нэг парламентын гишүүнээсээ төтөлцөөс өдөр нь л хорихгүй яасан те. Би бараг албаар ингээ энийг өдөөгöd байгаа юм шиг ийм нөгөө л нэг нөхдүүд маань нөгөө шүүхэ барьдаг нөхдүүд маань л албаар ингээл нэг сэтгэл зүйд нөлөө үзүүлэх гээд байгаа ч юм уу гэж зүгээр бодож байгаа. Одоо сонгуулийн дундуур та харж байгаараа би бүр яг ванга шиг хэлээ. 1-2 шүүх хурал болно. Албаар тэрийг хийх бах. Энийг элбэгдэрж удирдах бах. Та харж байгаараа би зүгээр танд яг хэлээ. Одоо бол та тэр хоёулаа ингээд мэдэхгүй шүү дээ юу болохыг. Гэхдээ магадгүй тех бах. Яагаад ерөнхий шүүгч нь ажиллаа өгч үү? Би бас хардаа л энэ юу болох вэ гэдэг. Гэх мэтчлэн ийм олон зүйлд хуурагдмаар байгаа юм. Ноён нуруугаа барайл ингээл ард нь гарчвал. Гэхдээ яг би их баярлдаг нь Баян үлгэд байгаа энгийн нэг одоо өвөөтэй юм яриад суух. Манай хинтэд очиод бачрээд суманд сууж байгаа бас нэг бурайд өвөөтэй юм яриад суух хоёрын мэдрэмж их адилхан мэдээ санаа. Яг мэдэрдэг. За тэр нэг л биш байна да. Одоо надад тэгж хэлдэг байхгүй. Сүүлийн үед нүдэн гүгээд тогтгоо хэлсэн. Наадах чинь нэг л худлаа шүү. Яг л тийм байдаг их санаа. Тэгэхээр манай Монголын ард түмэн бол ийм чонон мэдрэмжтэй ард түмэн энэ ч одоо мангадгүй Монгол улсыг нөгөө тусгаар тогтнуулж энэ хоёр том гүрний дунд байх тэр хөрөөх дархлаа нь баг л та. Тэгээ энэ нас энэ үед үйлчлэх байхаа гэж бас би бол их бодчихлаа. Би яг их л тийм нээлттэй ярьж штэ. Тэгээ 4 жилийн нөгөө дүгнэлт ярилцдаг учраас одоо ингээд 2-оос эхлээл одоо өстой нөгөө мөнгө алгалсан нөгөө сонгуулийн кампанит ажил маань өрнөөл дуусчих юм чинь. Ер нь алт түмний өвчгсөн хин хаана вэ гэхийг мэдэрч чадлаггүйгээр л ерөөхдөө нэг 20 хоног бол ингээд дуусчихдаг. Одоо тэгмэргүй л байгаа юм. Тэгмэргүй л одоо яг жишээлбэл ингээд нөгөө стандарт юу тогтооцсон гээл те. Сая одоо нөгөө нэг манай Эрдэнэтийн нөгөө баасан хүүг шүү маань нэг бичлэгэнд орж бас нэг юм ил боллоо шүү дээ. За энэ бол бас хүмүүст нэг тийм юу өгсөн байх гэж би зөв бодож байгаа. Яг зүгээр харамсалтай тангар хүргэсэн бүр эрхт парламентын гишүүн. Нэг өөрөлдөл одоо энэ чинь ард түмний төлөөлсөн 76 хүний нэг зүгээр тагнуулын ерхий газрын даргыг генералын хажууд би тэслэгч юм аа. Би одоо Эрдэнэтийн 51-49 дээр ойлголоо да гэж сууж шít. Тэгээ би одоо мөнгө аваад ажиллая гэд. Зүгээр яг хуу тэр бичлэгийг сонсоо тиймэрхүү одоо бичлэгүүдийг сонсоор л ард түмэн хэнийг сонгоод байна гэд магадгүй одоо эвлүүлэг л гэж сонгуулийн ярих л байх л да. Бүр гайхал. Яг тэр 60 тэрбум эвлүүлэг биш л бол таарсан шүү дээ. Яг тэр нөгөө нэг юу лээ нөгөө мэгтгүм ихэндээ гэдэг болж байгаа юм л да. Хит ийм бохир технологи сонгуульд ашиглаад манай тагнуулч нь үндсэндээ одоо гадаад л одоо тэр нөхцөл байдлал одоо илүү мэдээлэх үүрэгтэй юм байгуулах шүү дээ. Гадаад аюулгүй байдлыг тийм ээ. Гэтэл зүгээр улс төрчдийг нэг хойноос нь таган чагнадаг
ийм л байгууллага болгосон. Хурц гэдэг хүн өөрөө болгосон. Өөрөө одоо тэгээд тэр бичлэгэндээ орж илэн шүү дээ. Тэгээд нөгөө нэг юм их тохуутай. Тэгэхээр тэгээд ер нь бол нэг ийм утгагүй системээс ингээд бид нэр гарахал цаг тэр нэг ингээд болохгүй байгаа нь илэрхий болоод л шүү дээ, тэ. Одоо тэр эрүүдэн шүүцсэн асуудал хүний эрхийн их олон хүмүүс гарч ирэл одоо ингээд нөгөө нэг гэмт хэрэгт холбогдсон хүмүүсээ хамгаалаад их олон юм ярьж байна л да. Үгүй ярьж байгаа. Гэтэ би хамгийн их ингээд нөгөө нэг жоохон гомдолтой байгаа нь юу вэ гэхээр тэгвэл тэр чимгээс одомд ярьж чадал нарын талаар яагаад хинч дуурахгүй байт юм бол тэр чинь адилхан л одоо иргэн бүр одоо хүн амны хэрэгт хэлсээр гүтгүүлээд ял авцсан байж магадгүй нөхцөлөд үүсчихэд хахад чив чимээгүй. Тэгэл нэг дараагт асуудал үүсгэлээр л очир зүггүй уйлж унжцгаагаал те. Энэ маань одоо хэлмэгдлээ болохоо байлаа л гэдэг. Яг хөө ийм байдлуудаасаа бидний хувьд ингээд гарах ёстой ах. Гэхдээ тэр гарах цаг ер нь тунд өгч явах шиг байна л гэж. Би зөвхөн хувьдаа бодож бас их өөдрөг байгаа ер нь л те. Монголын ард түмч гэсэн тэрийг хүлээж байгаа. Шудраг ёсны хөсөмжлөлд үнэхээр цэг тавьчих. Монголчууд магадгүй энэ битүү хатуугаараа хэн нэг өглөө урсаад ирэхэд нэг айлын хармаад орцсон байх бай тээ. Эдийн засгаар худалдаж авах шиг амархан юм байхгүй шүү дээ, тий? Гэхдээ одоо жишээлбэл энэ юу шүү дээ. Зөвхөн онцгой дэглэм нөгөө 40-с дээр тогтоосон гэж хүмүүс янз бүрийн яриад за тэгэл одоо жишээлбэл онцгой дэглэм тогтоож байгаа л тэнцээ одоо янз бүрийн боллоо гэх юм. Яг ийм зүйл мөдөл ерөөсөө бити авт гэж би хэлмээр байгаа. Яг тэгэхээр тэр тэдэргүү тэр тодорхой болно нэг өдөр. Ягаад гэвэл тэр тэдэргүү засгийн газар үрдэх биш. Төрийн мэдэл байна гэдэг бол ард түмний мэдэл байна л гэсэн. Ягаад тэгэхээр тэр тэдэргүү төр засгийг ард түмэн өөрөө л сонгуулаар байгуулна. Тухайн үеийн төр засаг нь яа нү энэ өөрсдийнх нь л асуудал. Аюутайч хөрсгийн засгийн газрын хувьд бол Эрдэнэтийн асуудал дараагийн сонгуул тийм ээ одоо шинэ парламент бүртээ шинэ засгийн газар байх одоо хүртэлх хугацаанд төрийн өмчт үйлдвэрийн газар 100% байх нь зүйтэй л гэж бидний хувьд үтсэн. Цаашаага одоо жишээлбэл те тэрийг дараагийн засгийн газар нь гарч ирээд ховчлно уу? Буцаагаад өгнө үү? Тэр бол бүрийн эрхэнд тэртээ дөрвөө байж байгаа асуудал. Энийг ард түмэн өөрсдөө л өгнө. Жишээлбэл энийг оцсон гэж хүмүүс нэг төдийлөн мэддгүй л дээ. Яагаад бид нар онцгой дэглэм тогтоосон юм бэ гэхээр 2019 оны 1-р сарын 14-ний өдөр 19.01 дугаартаа хувьцаа худалдаалan эрхшилжүүлэх гэрээ хийгээд дээрх гэрээний дагуу Сингапур улсад бүртгэлтэй Эрдэнэт Corp PTL гэдэг компанид үндсэндээ одоо Эрдэнэтийн 49%-ийг шилжүүлэх ийм нөхцөл байдал үүссэн биднэрт орж ирсэн байхгүй. Хэрвээ 24 цаг алдсан бол тийм байна тий. Энэ Сингапурын компани болчихсон гэсэн. Сингапурын компани болчихлоо яг уу гэхээр нөгөө одоо бид нар ч ингээд оюутлогоо дээр нэг асуудал гарахлаар л арбитрийн маргаан дээр үүсдэг шүү дээ. Одоо бид нар яг уу гэхээр Монголын шүүхээр энэ асуудлыг шийдвэж чадахгүй. Арбитрийн шүүхэд дээр засгийн газар шүүхтэн байж байгаа. Одоогоороо ч дижээгээд байгаа Эрдэнэт төлбөр нэг өглөөл кранта хаачаар бид нар яаваа гэхээр гадны компани болсон тий. Арбитрийн шүүхээс чадвар шүүхтэд мөнгө аваарай гэж суухал юм нөхцөл үүссэн байсан байна гэж ойлголоо мөн. Тий, тэр бол яг тийм төслөөс. Яг ер нь бол тэгээд энэ би зүгээр бодголтоо ер нь яг уу энэ ингээд болж өнгөрсөн бүх зүйлүүд энэ чинь ингээд нэг цагаан нар хараар ингээд цаас болоод ингээд үлдчихэж байгаа. Тэгээ энийг ингээд бүгдийг аваад ийм анализ хийх одоо тийм цаг үе ер нь ийм дүгнэлттэй нийгэм бодохгүй ирнэ л дээ. Одоо жишээлбэл ардчлал нэлээд сайн хөгжсөн гадруудад бол одоо жишээлбэл үндэсний телевизийн хажууд гэхэд маш том судалгааны институт байдаг шүү дээ. Тийм байх хэрэгтэй тийм. Тануусын хувьд мэдээлэл авах биш тэр судалгааны институцэнд бэлдээд анализ хийж та хэдэд өгөх хэрэгтэй. Тим төвчнөр өдөр ингээ удахгүй хэдүүл явна шүү дээ мэдээж чинь юм сайхан болно тийм. Тэр үед бол нөгөө нэг иргэдийг хуурчдахгүй болно. Бодтой юм факт нь цаасан мэдээлэл ярихгүй бол хин нэгэн хүн одоо жишээлбэл тухайн үед олон нийтэд ч юм уу эсвэл нийгмийн сүлжээнд яаж таалагдах уу гэдгээр ч юм уу эсвэл хідэн хүн ямар мэдээг захиалгатаар бичүүлэх үү гэдгээр хэмжигдэхгүй болно. Тийм үе ирээсэ. Та тэр ярилцсан хугацаа бас өндөрлж байна. Тийм үе одоо миний бодлоор утгагүй ирэх баг. Энэ сонгуул их тийм чухал ач холбогдолтой болоо гэж бас бодож байна тийм. За баярлалаа. Тэгэхээр өнгөрсөн 4 жилийн хугацаанд за сүүлийн 2 жил бол Монголын ард түмний шудраг ёсны хөсөмжлөлд ямар нэг цэг тавиасаа гэсэн итгэл найдвар байсан. Тэр итгэл найдвар ч болон бүхэгчсэн байх гэж бодож байгаа. Зарим гарч байгаа бодлогоор тэгээд ирж байгаа сонгуул ирж байгаа бодлого гаргах шийдвэр гаргахчид илүү бас шудраг байгаасай. Тэгээ нийтлээ Монголын ард түмэн бас сонголтоо хийх цаг хугацаа бол тун удахгүй байгаа. Ингээд танд амжилт хүсье. Битгий шантраарай. Баярлалаа. За баярлалаа. Их хүмүүстэй Монгол Улсын олон нийтийн телевиз цагийн үзэл бодол нэвтрүүлэгтээ Монгол Улсын сайд засгийн газрын хэрэг газрын дарга Л.Оюун-Эрдэнэтэй ярилцлаа. Анхаарлаа хандуулсан та бүхэн баярлалаа.